М, Б хоёр үсэг үгийн эцэст орсон байвал М гэж уншина. Өөрөөр хэлэх юм бол B-г нь уншихгүй M-ийг уншаал дуусгана. Гэхдээ анхаарах нэг зүйл гэх юм бол зөвхөн үгийн эцэст орсон байвал M гэж уншина. А үгийн дунд орсон байх юм бол B-г нь уншина гэсэн үг. За, жишээ үг уншъя. К, О, К, М, com, com, сам. Т, А, М, thumb, thumb, эрхий хуруу. Т, О, М, Tom, Tom, булш. К, Л, I, climb, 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 авирах. Л, А, М, lamb, lamb, хурга. В, О, М, warm, warm, умай, эхийн умай. Б, О, М, bomb, bomb, тэсрэх бөмбөг. Н, А, М, numb, numb, мдээгүй болох.